Өнгөрөгч амралтын өдрүүдэд улсын дугаарын тэгш сонгоогоор хязгаарлан хөдөлгөөнд орсон ч сар шинийн баярын бэлтгэлтэй холбоотойгоор захудалтааны төвүүдийн ойролцоох замын ачаал их байсан. За өнөөдөрч мөн баярын бэлтгэлээ базаах гэсэн иргэдийн хөл тасраагүй байна. За өнөөдөрч мөн захудалтааны төвүүд хөл хөдөлгөөн ихтэй байна. За бүгрүүдлааны тухайд ихэд дотор нь ол хүн явход маш хүндрэлтэй гэж хэлж болохоор за өглөөний дөнгөж 11 болж байгаад маш их хүнтэй байна. За харин гадуураас автомашины ачаалал замын ачааллыг хүүсэн байдлаар байна. За үүнтэй холбоотойгоор замынстайгаас ямар арга хэмжээ авч байгаасаа мөн маргааш ачаалал гэхэр үүсдэг гэр хорооллын замуудад ямар ямар арга хэмжээ авч ажиллах талаар тээврийн цад аян газраас тодруулъя. Одоо холбогдвол эргэж жолоос нар маань одоо хараахан бас өөрийнхөө ямиг цоглуулж амжаагүй юм шиг байна. Тэгээд өнөөдөр ачааллын одоогоор сүүлийн өдрөд л ачаалж байна. Цүүлтийг яаж хийж байна? Хаасан нээсэн зам байна уу? Яг энэ ойр орчим. Яг одоо энэ хаасан зам бол байхгүй. Зүгээр яг энэ холдооны хоёр төв байгаа. Алчин бөмбөр, бөмбөр гээд энэ хоёр зогсолтой. Тэгээд нэгэн дүүрэнгүүт нь төр орчин төр хаагаад тэгээд нөгөө тал руу нь оруулаад нөгөөтийн чөлөөтэй болон нөгөөтийн төр хааж байгаа нөгөө төр нь оруулах маягаар. Өнөөдөр захудалтааны төвүүдийн ойр орчим зам ачаалал ихтэй байгаа бол маргааш орон сууц гэр хорооллын зундах замын ачаалал эрсэх сэтгэ. Зөвөнтэй холбоотойгоор тээврийн цагдаагийн албанаас нэмэлт хүч гарган өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллах тул иргэдийг замын хөдөлгөөнтө соёлтой оролцож хүлээцтэй хандвал түгжрэл саатлгүй шинэлнэ гэдгийг сануллаа. Тухайлхам бол одоо Баян Уушуу, Хайлаас 7 бод гэх мэт замуудад хөдөлгөөний ачаалал ирсэн нэмэгддэг. За энэ үедүүд бол албагчид одоо томоохон уулзруудаас гадна яг энэ гэр хорооллол орон сууц дундын юм авт замуудад бол нилээдгүй хүн хүчийг болж томилж энэ хөдөлгөөний зохицуулалтанд ажиллаж байгаа. За энэ ачаалал яагаад нэмэгддэг гэхээр иргэд ялангуяа тээвэр хэрэгслээ одоо хоёр сөрөг хөдөлгөөнд хоёр игнээ зам байлаа гэдээ нэг игнээнд нь тээвэр хэрэгслээ байршуулждаг. За эсвэл одоо бүрэн зохицоол руу орж байршуулдаггүй гэх зэрэг шалтгаалаад энэ нарийн замуудад одоо ачаалал үүсч бусад энэ холбоо бүхий замуудад бол төг зохиомжтой төгжрэл саатал үүсдэг юм онцлогтой байдаг. Тэгэхээр энэ жил бас яг энэ одоо ачаалалас өрштэй сэргийлэх зорилгоор бол ялангуяа гэр бол орон сууц хороолтонд нилээдгүй албагч дүүрэг гүйцэтгэж ажиллахаар төлөвлөсөн байгаа. За түүнчлэн өнөөдөр маргааш орон нутг руу чиглэх хөдөлгөөн ихсдэг тул орон нутгийн зам тавих хяналтаа өндөрсгөж байгаа мэнэ. За тухайлбал орон нутгийн замд осол гарах шалтгаан болдог хурд хэтрэлтийг таслан зогсоохоор хурд хэмжигчийг ажилуулахаас гадна зөөврийн хяналтын камерыг ажилуулах юм байна. За иймд машинд даас хэтрүүлэн хүн тээвэрлэх болон хүүхдийг зориултын судалгүй тээвэрлэхгүй байхыг анхаарууллаа.